За өнөөдөр Сүүхцад компани хагас жилийн тайлбар нэгдүүлээ хамт уншицгаа. Окей. Окей. Монголын хөрөнгийн биржийн вебсайтн дээрээс санхүүгийн мэдээлэл шинжлэхдэггүй байгаа. Ерөнхийдөө хэлбэр харахын тулд тийш ороогүй байгаа. Тийм учраас хэдүүлээ одоо яах ёстой бэ гэх юм бол санхүүгийн тайлгийг унших хэрэгтэй байгаа. За, та хэд ерөнхийдөө Сүүхцад компани санхүүгийн мэдээлэл олъё, өөрө уншиж авъя гэх юм бол үнэ цаасл ороод нэгдүгээр зэрэглэлийн компани руу ороод тэгээ энэ доктор Сүүхцад компани байгаа юм. За, энд байна жишээлбэл тий. За, эхлээд хэдүүлээ өнгөрсөн жилийн жилийн тайлгийн харчи. А бас энэ ханшийг харчи. Одоогийн байдлаар 368 төгрөгийн үн ханштай байгаа юм байна. Зах зээлийн үнэлгээ 133 тэрбумын үнэлгээ одоо Сүүхцад компаниг тэр чигтээ авмаар байгаа бол 133 тэрбум төгрөгийн одоо мөнгө хэрэгтэй байна. За, хувьцааны ханшийг ингээ харах юм бол өнгөрсөн хэдэн жилийн хугацаанд 2016 оноос хойш тий жоохон өссөн байна. 21 онд нэлээд өссөн, бараг 600 төгрөг өссөн байна. Тэрнээс хойш тогтмол үнэлттэй байгаа. За, төрүүлээ хэлэхэд Сүүхцад компани хувьцаа би ерхдөө авахын анхнаасаа зөвлөөгөө. Темпт яваараа авах хэрэггүй гэж хэлсэн. Тэгээ өнөөдөр санхүү үзүүлэлтүүд нь хараад энэ дүгнэлт шийдвэр хэвээрээ байна уугүй юу хэдүүлээ одоо харцгаая. За, түрүүний хэлсэн шиг ерөнхийдөө Монголын хөрөнгийн биржийн вебсайт нэр апдейт ороогүй байгаа харамсалтай. Гэхдээ өнгөрсөн жилийн эцсийн тайлан бас ороогүй юм байна. Ерөнхийдөө хөрөнгийн бирж эсвэл Сүүхцаа компани энэ дээр анхаарал хандуулчих юм бол тий бидний хувьд мэдээлэл авахд илүү хэлбэр амрах болно. За, тэгээд ер нь хагас жилийн тайлан хэдүүлээ харчи. Санхүүгийн байдлын харах юм бол эргэлтийн хөрөнгө харах юм бол өнгөрсөн жилийн эцэстээ 20 тэрбумын бараа материалтай байсан байна. Тэр ерөнхийдөө адилхан үлдсэн тайд миний маус ингээд авах юм бол харах болно. Урчлан төлсөн тооцоо 3.1 тэрбумаас 5 тэрбум өссөн байна. Мөнгө 2 тэрбум одоо 900 сая илүү буурсан байна. Гэхдээ яг нэг амар хүнд харагдахгүй байгаа. Авлага 1.8 тэрбум байсан одоо 2 тэрбум болсон байна. Татвараас авлага тэрбум төрөхтэй тогтвортой байгаа юм байна. За, бусад элемент эргэлтийн мал амтан 600 хэдэн сая байсан бол одоо 900 сая малаа нэмсэн байна тий. За, үндсэн хөрөнгө 43 тэрбумаас 50 тэрбум өссөн байна. Иши хөрөнгө олт хийж барьж таарсан байна. Биологийн хөрөнгө жоохон буурсан байна. За, энд бусад эргэлтийн бус хөрөнгө 11 тэрбумаас 5 тэрбум л буурсан байна. Окей. За, энэ нэг ерөнхийдөө хувьцаа эзэмшийн уралдаан ярьсан бол би энэ бусад эргэлтийн хөрөнгө яг юу юм бэ гэж асуух юм. Тэ? Яагаад гэвэл үндсэн бизнесийн эргэлтийн хөрөнгө биш болохоор энэний задрага харья гэж ерөнхийдөө би шаардна. Гэхдээ Сүүхцад компани хувьцаа надад өгөөсө байхгүй, миний компаниуд ч гэсэн байхгүй юм шин. Одоо энэ бол тэ би тэр хувьцаа эзэмшийн хурал дээр бас очихгүй. За, үр талдаа нийт хөрөнгө 87 тэрбумаас 91 тэрбум л өссөн байна. Яг хөө өсөлт нэг сүртэй байхгүй байна компани дээр. За, хөрөнгийн хувьд тий. За, өглөг үр талдаа банкны богино хугацаа зээл 22 тэрбумаас 14 тэрбум л буурсан байна. Энэ хамгийн чухал үзүүлэлт тий. Бусад тоонууд нь ерөөхдөө жижигхэн юм байна. Бусад богино хугацааны үр төлбөр бас энэ байна. 3.4 тэрбумаас 2.6 тэрбум хүрсэн байна. Окей. Урт хугацаа зээл 18 тэрбумаас 21 тэрбум л өссөн байна. Ерөөхдөө нийт богино хугацааны үр төлбөр 31 тэрбумаас 23 тэрбум л буурсан байна. Гэхдээ урт хугацааны зээл 19 тэрбумаас бараг 22 тэрбум л өссөн байна. Ерөөхдөө урт хугацааны зээл бараг 3 тэрбумаар нэмэгдсэн. Богино хугацааны үр төлбөр 8 тэрбумаар орилцсан буурсан байна. За, тэгээд ерөөхдөө нийт үрийн хэмжээ, зээлийн хэмжээ 5 тэрбум буурсан. Сайн үзүүлэлт ерөөхдөө санхүүгийн хувьд бол харьцангуй аюулгүй болсон гэсэн үг тийм. За, үр төлбөр нийт дүн 45 тэрбум, хөрөнгийн дүн 91 тэрбум. Окей, тэгээд ерөөхдөө нэг цэвэр 50 тэрбумын ойролцоо тийм 46 тэрбум нэмээд үндсэн хөрөнгө гэх юм бол эцсийн өмч бол нэг 46 тэрбум төр юм байна. Окей, үрийн хувьд бол эцсийн өмчтэй бараг адилхан хэмжээний үртэй юм байна. Энэ бол үрхтэй гэсэн үг тийм. Юу нь бол debt equity ratio гэдэг одоо эцсийн өмч үрийн харьцаа бол бараг нэг шаху байгаа. Жохон өндөр гэсэн үг тийм. Зээлхтэй компани гэсэн үг. Окей. Энийг ерөөхдөө би хувьцаа эзэмш байсан бол энийг илүү жоон тогтвортой олгоорой гэх мэт хэлэх баг. За,
Өнгөрсөн жилийн эцсийн борлуулалт нийтдээ 108 тэрбум байсан. Бараа бүтээгдэхүүний борлуулсан бараа бүтээгдэхүүн өртөг ойролцоо 80 тэрбум. Тэгээ бүхэр ашиг эсвэл нийт ашиг ойролцоо 30 тэрбум байсан байна. За тэгээ үйл ажиллагааны зардал гих мэтчлэн хасагтаад нөгөө 30 тэрбумын бохор ашигаасаа нийт ашигаасаа ойролцоо 10 тэрбумын цэвэр ашиг үлдсэн байна. За хагас жилийн байдлаар юу болсон бэ гэх юм бол борлуулалт нь одоо өнгөрсөн 6 одоо 1 сарын 1-ээс 6 сарын 30-ны хооронд борлуулалт 73.5 тэрбум нийт ашиг нь 21 тэрбум сайн үзүүлэх гэсэн үг тийм. Ерөнхийдөө өнгөрсөн жилийн нийт ашгийнхаа бараг 60% нь хагас жилийн дотор хийцэн 70% бараг нэг хагас жилийн дотор хийцэн байгаа. За татварын өмнөх ашиг өнгөрсөн жил 10 тэрбум байсан бол энэ жилдээ хагас жилийн байдлаараа 10 тэрбум олцсон байгаа гэсэн үг. За эндээс юу харагдж байна гэх юм бол сүүх цаг компани ашигт ажиллагаа нэг нугарсан тий. Бас энэ татварын дараа цэвэр ашиг 8.3 тэрбум байсан. Одоо энэ жилийн хагас жилийн байдлаараа 8.8 тэрбум болсон. За энэ бол ерөнхийдөө сайн үзүүлэлт гэсэн үг. Тэгтээ хувьцаа хямдах нь юм уу үгүй юм уу хэдүүлээ одоо харах хэрэгтэй. За ерөнхийдөө санхүүгийн байдлын одоо балансыг харах юм бол жоохон үрэгтэй байна. Тэгтээ өнгөрсөн жил өрөө болгсон байна. Сайн. За орлогын тайлан ашигтай ажиллагааг харах юм бол өнгөрсөн бүхэн жилийн цэвэр ашигаа хагас жилийн байдлаар хийж чадсан юм а гэх юм бол сайн ажилласан гэсэн үг тийм. Энэ дээр ерөнхийдөө удирдлагын баг багта баяр хүргэе. За таад ингээ харж байна тийм 8.8 тэрбумын ашигтай. За тэгэд хэдүүлээ юу их боломжтой юм бэ гэх юм бол одоо үлдсэн 6 сарын хугацаанд яг адилхан хэмжээний ашигтай ажиллаж чадах юм бол одоо 8.8 тэрбумыг одоо хэдүүлээ зүгээр хоёр нуглаад энэ компани ерөнхийдөө энэ жилийн бүтэн үйл ажиллагаа явуулаад ойролцоо тийм нэг 18 тэрбум одоо 18 тэрбумын цэвэр ашиг олох боломжтой юм байна. За тэгтээ энийг одоо хэдүүлээ компани үлгээгээр үлгээндээ харьцуулъя. За Окей, сүүт компани. За, хоёрдугаар үйлрэл нийт хувьцаа гаргасан. Ерөнхий мэдээлэл нь орчоод, арилжаагийн мэдээлэл орчоод. За, зах зээлийн үнэлгээ өнөөдрийн байдлаар 133 тэрбум. Окей. Ер нь бол сүүх хувьцаа компаниг та тэр чигтээ өөрөө эзэмшдэг байсан бол та эдийн хувьцааны үнэлгээ 133 тэрбум. За, тэгээ 133 тэрбум хөрөнгө оолттой компани тий 18 тэрбумын ашиг олж байгаа гэсэн үг тий. За тийм учраас 18-ыг 133 за бараг 134 тэрбумаар хуваах юм бол ер нь энэ компани тий үнэлгээний хувьд нэг 13% ашиг олж байгаа юм байна. За 13% хэлэхэд хадгаламж одоо бараг хадгаламжийн хувь 13% өгөөжтэй байгаа. Тэгээд хадгаламж бол энэ компаниас харьцангуй бага эрсдэлтэй гэж хэлж болно тий. Яг их мэлтай дугаас 130-ийн тэрбумаар энэ компаниг бас авахгүй авах боломжгүй тий. Ийшээ одоо жишээлбэл нэг сая 10 сая төгрөг хийцэн байлаа гэж бодоход хатгаламжлуу хийснээсээ сүртэй ялгаагүй юм байна. Тим учраас энэ компани үнэтэй шууд хэлж болно. За яг нүтэй гэж байгаа юм бэ гэх юм бол өөр компанитай харьцуулах юм бол одоо жишээлбэл хэдүүлээ харьцуултыг хийчихэл та. За одоо хамгийн өндөр ашигтай компани нэг нь юу яж магадгүй юм бэ гэх юм бол Хаан банк. Хаан банктай харьцуулах юм бол Хаан банк ахуусуу ахуу яагаад гэх юм бол адилхан хэмжээгээр хөрөнгө оолт хийж штт тий. За Хаан банк 2.2 их 80 төгрөгийн үнэлгээтэй тий. Тэгээд санхүүгийн мэдээлэл харчих юм бол хагас жилийн байдлаараа өмнөх видеонууд үзсэн бол 272 тэрбумын ашигтай ажилласан байна. За 272 тэрбумыг хагас жилийн байдлаар ашиг олсон юм чинь энийг одоо хоёр нугалчих юм бол 544 тэрбумын цэвэр ашиг энэ ондоо олох магадлал өндөртэй. За 544 тэрбум төгрөгийн ашиг олж байгаа компани одоо 2.8 төгрөгийн үнэлгээтэй. Тийм учраас энийг одоо 2.8-аар хуваах юм бол энэ компани тий үнэлгээтэй харьцуулах юм бол хөрөнгө оолт хийсэн мөнгө чинь ойролцоо 27% өгөөчтэй байх юм байна. Сүүфцэд компаниас 2 дахин. Тийм учраас Хаан банктай харьцуулах юм бол Сүүфцэд компани ер нь маш үнэтэй гэж хэлж болно. За, тэгэл ерөөхдөө ингээд дуусч байгаа. Тэгтээ Сүүфцэд компани дээр өөр нэг онцлог байгаа. Юу юм бэ гэх юм бол засаглалын хувьд. За, ер нь 2016-17 он хүртэл Сүүфцэд компани засаглал муутай байсан. Яг үх юм бол нэлийн их дансны авлага цуглуулсан байсан. Офцо эзэмшигчнэр
ерөөхдөө жижиг хөвцөө эзэм шиг нэра хохроосон гэсэн үг тий. Max Group-тэй нэлээ хамааралтай компани одоо ч гэсэн хэвээрээ. Тийм учраас нөө Max Group руу дансан байгаа мөнгө авалгаар гаргаад тэгээ хүү төлөхгүйгээрээ эргэлдүүлж байсан юм шиг харагдчихсэн тухай үед яг тэгээд яагаад засаглал муутай юм бэ гэх юм бол байсан юм бэ гэх юм бол одоо хэдүүлээ харчих. Яг үх юм бол нэг итгэхэд эсвэл нэг хувьцаа эзэмшлийн бүлэг энэ компани дийлэх хүн эзэмшиж байгаа. Тэгэл энийг одоо харчих. Сүүфцад компани ерхий мэдээл нөлөө бүхний хувьцаа эзэмшигч. За Давид Орчин Жамян, Давид Орчин Гамбатар тий энэ хоёр ерхий Max Group-ийн Гамбатартай холбоотой итгэхэд эднэр энэ хоёр хоёлаа нийлээд ер нь бол одоо хэд вэ? 33.8 нэмэх нь 33.15 66 67% эзэмшиж байгаа. Тэгэхээр энэ доор Уинг Линхуа бас холбоотой итгэхэд тэгээд холбоотой итгэхүүд ер нь бол хувьцааны 88% эзэмшиж байгаа. Тэгээд ерөөхдөө энэ компани дээр жижиг хувьцаа эзэмшигч ирэхэ хамгаалах төлөөлөгч байхгүй гэсэн үг. Энэ 88% нийт эзэмшиж байгаа хүмүүс бүгдээр хоорондоо холбоотой нэг бүлэг. Тийм учраас энэ дээрээ барыг хүссэн юма хийх боломж байгаа. Хийж байгаа гэж юусэн хэлэхгүй байгаа. Гэхдээ хийх боломжтой. Тийм учраас энэ хоорондоо хиндэг хувьцаа эзэмшигч нар байхгүй. Тийм учраас засаглалын хувьд бол миний хувьд л эрсдэлтэй. Ашигт ажиллагааны хувьд бол бусад хөрөнгө олт хийх боломжтой компаниудаас муу ашигтай ажиллаж байгаа. Тэгээд зээлэгтэй учраас ер нь би өөрөө энэ жилдээ ч гэсэн шийдвэртэй хэвээрээ үлдэнэ. За тэг хизээс хувьцаа компани хувьцаа авах юм бэ гэх юм бол энэ ер нь энэ компани баг хөрөнгийн бичлэг байх шаардлагагүй гэж би үзэж байгаа. Яг гэх юм бол 3 хүн энэ компани 88% эзэмшиж байгаа бол тэг зүгээр бусад хувьцаа эзэмшигчнэрийн хувьцааг хөдөлж аваад энэ зүгээр тий зүгээр хэрэгка болчвол амар байгаа. Яг гэх юм бол хувьцаа хөрөнгийн бичлэг байна гэдэг чинь ер нь бол нэг зах зээлийн 30-40% нөгөө хувьцааг нь гаргасан. За ядаж чинь 25% нь чөлөө зах зээл дээр байгаа. Хувьцаа эзэмшиж байгаа бүлэг хоор хоорондоо ингээ хамаатай биш хоор нь ханилт тавьдаг болчих юм бол ерөөхдөө гоё. Гэхдээ ийм юм бүтц энэ компани дээр байхгүй учраас миний зүгээс Сүүфцэд компани хувьцаа ахгүй. За анхаарал тавьсан баярлалаа. Тэгээд таач гэсэн ийм хөрөнгө оролтын шинжилгээ хөрөнгө оролт хийж сонгож байгаа юм бол миний санхүүгийн хөрөнгө оролтын сургалтыг сонгоход үзээрэй. Idrats.com дээр бас байгаа. Тэгээ энэ постны дээр юм уу доор бас нэмэлт мэдээл байгаа. Тэгээ таад бас өөрөө хөрөнгө оролтогч болоод санхүүгийн эрчлөө эсвэл санхүүгийн ажилгүй байдал хүрээд жоохон хөрөнгө оролтын мэдлэгтэй болоод хадгаламжаасаа илүү өгөөж авах сонголттой байгаа юм бол сургалтыг сонгороо. Тэгээ дараагийн шинжилгээнд дээр хэдүүлээ эргээд уулзгаая. Баярлалаа. Soul Hot Changwon Улсан хотод амьдарч байгаа хүмүүс одоо сайн сонсороо. Би Солонгос руу аялах гэж байгаа. Тэгтээ зүгээр хаасан аялахгүй. Тэндээ бас давхар сурвал зохион байгуулж байгаа. Яг энэ гурван хоттой. За 9 сарын 30-нд Сеул, 9 сарын 9-нд Улсан, 9 сарын 10-нд Чангвон хотод тус тус сургалт зохион байгуулах гэнэ. Тэгтээ зөвхөн сургалт биш. Тэр ивентүүдээрээ би та хэдэд юу танилцуулах юм бэ гэх юм бол өнөөдөр Монголд топ компаниудын хувьцааны үнэлгээ. Тэгээд бас хөрөнгө оролтын шинжилгээ вакцин танилцуул. Ямар хувьцаа авах вэ? Яаж хөрөнгө оролт хийх вэ? Гэх мэтчлэн бүх мэдээл. За, сургалтанд суусан хүмүүс нэмээд 5, 10, 15 жилийн хувийн орлого зарлага хөрөнгө оролтын тайлан төлгөө гаргаад өгчүн. За, тэгээд таад ирэх 5, 10 жилийн 15 жилийн хугацаанд ямар нэгэн том санхүү хөрөнгө оролтын хөрөнгийн төлгөө байгаа юм бол энэ тайлан тагаа маш гоё цэгцтэй, зохион байгуулалттай төлгөөтэй явах боломжтой. Хамгийн өндөр өгөөчтэй өрнөлт тийвэл өөрийнхөө зорилготой хамгийн сайнаар хүр. Санхүү эрхчлөө, байрны урчлагаа, өөрийнхөө компани хийгээд нэг цагт эхлүүлэх гих мэдчлэн. За, тэгээд сургалтын дараа бид нэр зүгээр чөлөөтэй хөрөнгө оруулалт бүх юмны тухайн чөлөөтэй ярилцдаг юм. Жохон сууж өгөн, жохон пи өгөн, тэгээд гой самгавсаал идээд буу халаад тэгэл тарцгаад юм даа. За, тэгээд сургалтыг сонгож байгаа бол доор линк нь байгаа. 9 сарын 3-нд, 9 сарын 9-нд, 9 сарын 10-нд линкэн дээр дараад дэлгэрэн мэдээлэл хаана болох юм, хэзээ болох юм бүх мэдээлэлүүд дор байгаа шүү. За. Тэгээд Солонгост уулзгаая.